Манайхаа Монгол boys. А Mongolian boys. Тэмүүжин ирлээ. Юу ярих вэ? Юм ярих юм байна уу? Юу ч яримаар байна. Зөөр сайхан суумаар байна. Аа за, бид хоёр энэ ч ингээд суугаад явж байна. Энд чи K-pop Ким Тан Хён. Ким Тан Хён. Бид хоёр анги руугаа орчлоо. Бид хоёр угаас хамгийн түрүүнд ягаад би crush олчлоо. Энэ реклам биш. Гэхдээ би crush-ыг Facebook дээр харж ирсэн. Тийм учраас авлаа. Үгүй. Үгүй, энэ талхыг нь хар даа манайхаа. Ингээд талх нь хайчж байхгүй байна. Ой. Ой ой. Ой. Ой ой ой. Супер Соко. Супер Соко. Ой. Ой. Оо. 이게 맞다. この位置、頃合い、この角度。ドンピシャリ。 안녕하세요. Greetings from Mongolia. Very sad that we can't go to Korea. За дахиад. Because it's really boring job. Then we have a fun idea for yeah. 안녕하세요. Greetings from Mongolia. We're very sad that we can't go to Korea and meet you guys. So we made a video explaining our grades. Students don't like to clean their class. It's really boring job. Now we have a our class with machines. So let's test our creation. So our creation works really well. Thanks for watching. 감사합니다. Йоо. Йоо. За манай ангийн опа. За одоо одоо оо за байж байгаа. Жоохон гоё. За энэ Монгол агаатайгаа жоохон нэвтрүүлэг хийе. За ингээд одоо байж байгаарай. Монголын ард түмэн минь одоо сайхан амьдарч байгаа байх. Ингээд та хэд настай вэ? За Монгол хүн маань тэгээд насаараа тоолдоггүй. Оо тий. Өвчнөд туулснараа тоолдог тэгээд одоо 106 настай хүн шүү дээ тий. Би нэг одоо 98 юм одоо. За та нэг өвчин туулсан юм а хэл дээ. Оо за одоо тэгээд Өнөөдөр юу боллоо? Оо туулж үзээгүй өвчин гэж алгаа тий. Оо туулж өчөө одоо багш нарын өгсөн гаднаас авсан байж та тий. Яа жишээд байгаа даа арчаад. За уучлаар. Оо Монголын ард түмэн одоо юу гэж ярих вэ тий. Оо та чи яасан хариуцлага. Уучлаарай. Оо яасан өндөр юм чи. Чингис одоо идэх. Алло хэр өндөр босдоо луу муу иддэг юм уу? Аа луугаас бусдыг идлээ. Лууг бусдаас идлээ. Мах цааснаас бусдыг залгилаа. Тэгсэн юм уу? Оо та яагаад байгаа? Оо энэ пенальти мó юу юм? Аа микрофон гэдэг. За энэ манай Солонгос опа. Зайлаач. Ингээд данд ганцхан мэдэх үг нь зайлаач. Хужаа биш юм уу? Аа гэж бодсон тэгсэн чи даа тэгээд хужаа гэж бодсон аа. За тэгээд Аа та тэр одоо яагаад байна? Оо өнөр миний одоо яагаад. Байж байж. За уучлаарай. Тэгээ одоо бидний амьдрал очиж дугааж. Яа чи. Энэ зүгээр Чингис араа та гутраас. Одоо ингээд тэнгуүтээ ингээд ингэж дотор нь хийгээд тэгээд. Вау. Өөрийгөө танилцуулаад. Чамайг хэн гэдэг ямар хөөрхөн вэ? Яа, аймар ном уншиж туршаал ёо. Манай e-boy опа сонсоо. Нүцээ. Би ингээд. Манай оппагийн бичиг. Манай оппагийн хичээл та нар сайн сурч байгаа. Хийцэн дууссан. Ой, за жишээ. Йоо энэ Одоо аарал идэхээр ийм болж байгаа. Архи уухаар юу болохыг бид сайн мэдэхгүй байна. Бараг гараа авах шахлаа ш. Нэр Одоо энийг нүүрээс нь яаж Архи уугаад ер нь гар нь хугарах магадлал өндөр ш. Ээ чигүй ягаа санал нэг. Аа зөв. За Монгол үхийн барилаар одоо баруун талаас авраг тэмүүж маа. Би ингээ онгойтой яваад идэх юм. Бах юм эзэмс. Би Би бол Монгол хүн. Өө юу вэ амар юу юм болдог За бид хэд волейболын дугуйлангаа тарчин явж байна. Өлсөж үхлээ хоол авч идлээ. Тэ агаа. Аймар өлсөж байна. Би мөнгөө шууд байрны ах нарт хураалгаад дээр яг халууна малууна мишээ бид ах нар байдیں۔ Тийм. Бид нар хэвгүй. Эко орё. Эко орё. Газрын аймар үнэтэй бас аймар хүйтэн шааштай шээ. Тэнүүн цог нэгтсэн шүү дээ. Өө тэнүүн цог. Тэнүүн цог. Йоо тэнүүн цог. Нойр ханагаа. Хаана ямар ч тийм. Төрсөн өдрийн эзэн ямар байна? Одоо төрсөн өдрийн мэнд өө та нэг одоо төрсөн өдөр маань их сайхан болж байна. Ой ийм их үеийн гойлох шин зай дээр хамгаалагч авчих. It took five shots and we were getting it on. And had four shots, we had nothing on. Three shots, we were out of there. Two shots whispering in your ear. I got one shot, one shot to. Өнөө одоо сая яачлаа? Хоолоо See you again. Би нар хоолоо идчихлээ. Шангрила тэнцээ. Бид нар тэгэхээр тэгвэл зөндөө алхах юм байна. За гэхдээ тал талаараа салаад явчлаа. Өө за тал талаараа салаад явчлаа. Нэг нь болохоор нэг юм тоглоно гэж явцсан. Нөгөөх нь болохоор кино үзнэ гэж явцсан. Тэгээ бид нар кино үзэх гэж явж байна. Киноны За одоо юу хийж байгаа талаараа хэлээрэй. Аа, влог юм уу? Одоо бид нар штэ. Юу явна? Кино үзнэ. Дараа нь Марк дээр очиж пицца идэнэ. Тэгээд ер нь хулгайна. Энэ таксицэн өө шал тэргүй юм штэ түгжээд зур болоо юм шал тэнэг юм. Тэрөө зур алхсан дээр ихгүй юу. За тэгээд одоо Яа лайтай юм бэ нэ. Аяа усаас бүгдээ залгахгүй надаа. Яа. Яа. Өөж авахгүй өөж авахгүй. Нөхрийнх нь дугаар. Хэн бэ? Яа долоо шээсэн. Яас додоо шээсэн ч. За за ингээ манай музей бол Хонгор зулын гэр гэдэг музей. За тэр Элсгээ бичсэн бол Хонгор зулын усанд ордог газар байгаа. Юу энэ? Йоо. Тэр тийш аймар Хэдүүлээ энэ чи байж болох юм уу? Бодоодсан чинь. Болгоомжтой. Одоо Шангрила дээр ирчлээ. Тэ чингүнэ. Тийм ээ. Миний энэ шинэ доктор Стрэндж зүйлийг үнэн гоё. За манайхаан би энэ зүйлээр биш үү? Би энэ зүйл дээр маш их ирээдүй орсон. Тийм тэр нь 1 сая ирээдүй. Энэ бичлэг хүнд гаргах тохиолдол тэг хувь. Йоо. За Мөнхөөгийн влогт тавтай морилж байгаа. Мөнхөө жоохон аймар тэнэг хүн аймар анираг байна ч дээ. Та нар мэдэхгүй юу? Би крашлаарай. Олон жилийн туршлагаас төлөв Мөнхөө крашлаад ямар ч хэрэг байхгүй байлээ. Нэг ч тоодгүй. Аймар бүтэхгүй байна лээ зүгээр. Тэгээд ингээд зүгээр аниа шахаад юм аа. Өөр яах вэ? Эсвэл өөр краштай болсон л доо. Аа, өөр краштай болмоор л байна л даа. Би жоохон мартаж байгаа. Өөр краш төлөө. Өөр краш төлөө. Тий. Ээ, миний андаа. Одоо хэдэн настай вэ? Би 104 настай. Чи хэдэн настай? 104 өвчин туулсан юм уу? Тийм 104 өвчин туулсан. Монгол хүн өвчин туулах ёстой байхгүй юу? Өвчин туулж ийж л юм Монгол хүн болдог юм даа. Тэгээд энэ миний найз хүн. Намайг аваач дээ. Нэг клип заяа. За. За яаш юм бэ? Ярилцлага өгнө. Ямар ярилцлага? Өнөөдөр ямар байна? А өнөөдөр бол шүү дээ маш их сунжилсан, маш их үнэн хөгийн новшийн өдөр байлаа. За. Тэгээ өнөөдөр яг явсан нь ямар байна? Өнөөдөр явсан нь гоё юм заяа. Гэхдээ хамгийн тэнэг нь хамаг юм бүтэхгүй байгаа байхгүй юу? Харин тийм байна. Өнөөдөр ямар байна? Өнөөдөр жоохон замбраагүй байна. Энэ Монгол ард түмэн маань ингээд юм жоохон замбраагүй байхаар жоохон миний зүрхийг хугалдаг юм аа. За би одоо үсээ засууллаа. Би энэ үсээ бараг л жил ургуулчлаа. Тэгээ одоо ер нь би ер нь үсээ авдаг юм гэж бодоод, яагаад гэвэл унтахад илүү тухтай явах байх. Welcome to the end of eras. Ice is melted back to life. Done my time and served my sentence. Dress me up and watch me die. If it feels good, tastes good, it must be mine. Ой, төрсөн өдрийн эзэн байхгүй юм шүү дээ. Мөнх ахыг өөрийн За тэнцээ бүр аймар байлдаан болж байна. Мөнх ах. Тэнцээ аймар байлдаан болж байна. За би энэ ч бичлэг хийгээд байж байна. Маш өндөр хүмүүс байна. Хүү ёо энэ харлаа. Ёо энэ миний харлаа. Өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн Хуучин ангийн дарга асан чи хүсэх миний би та юу ихтэй баяртай байна. Тэгээ ийхүү гэрлээдээ амтаа сайхан пицца болон ундаагаар дайрж байгаадаа баяр хүргье. За ингээд бүгдээрээ 100 гарын ядан Зүжин өргөөд ухаандаа наагаад нэг татсгаая. Төгөлдөр хийж идэг өө. За. За. Та нар юугаар бодож болсон? Гэрлээ дараа нь бэлгүү. Маргааш Авахгүй бид нар хараад байна гэдэг. А дараа нь би явъя. 19 Илүү догой.